Visibility 50 feet. Why don't you turn around and let me get a view from there. Үзээгүй бүхнийг үзэж, алс холыг туулах хүсэл эрмэлзэл нь өндөрлөгтний түүлийн хүсэл билээ. Илүү хурдан аялъя. Adventure Journey Vlog. Нарлаг Сиднейд хаврын улирал айлчилжээ. Бид энэ удаагийн аяллаар өөрсдийн хил зэншсэн суварган цэнхэр уулс буюу Blue Mountain-ы салбар уулсын оргилд орших Hanging Rock буюу Өлгөрөн хад руу зорж явна. Сидней хотын 400 800 ст амьдардаг манай залуусын замын голдоо уулзалдах, төмөр хүлгээ түлшээр цэнэглэх, өөрсдийн өглөөний эрч хүчээ авах хамгийн зөв цэг нь хотоос гарах хурдны замын хажуу дахь petrol station байлаа. Ганц цаг унтчихсан явж байгаа. Өглөөний За. За, сайхан амарцгаасан уу? За, сайн байцгаана уу? За, манайхан өглөөний эрч хүчээ авдаг байгаа. Энэ ерөөс колонк дээр нэг ийм юм байвал зүгээр аа. Бүкс колонк манайхан зүгээр хогийн сав. Энийг харуул та. Хогийн сав. Зүгээр нэг ийм тавьчих л да. А манайд одоо байгаа уу хөө? Аа, одоо байлга байлга. Байгаа. Мулянка Копиано ууж эрч хүчээ авчихсан. Туяш түлээгээ базаачихсан нөхдүүд чинь замын уртыг дуутай хууртай хөгжилтэй гэх чинь явж тууллаа. За, энэ замд зугаатай явна шүү. За. Доржоо DJ-гээ хэлдээ. Арай малаха би ч ажлаа хийж байгаа шүү. Чи зүгээр урд гараа л. Бид нарт subscribe дараарай. Лайк дараарай. За, Сидней салбар хот гэж хэлж болох Катон буудал хүрэлцэн ирлээ. Энд нэг леженд машин явж байна. Шатарч өнөөж би чадах болов? Ядарсан ч дэшегээ гарах болов? Над руу та мишээгээ тарах болов? Задартлаа цээжнээсээ хашгирч болох уу? Шатарч өнөө би чадах болов? Баруун гараа би ханах болов? Сарын дараа намайг санах болов? Цаг хугацаа намайг мартах болов? 1991 он. Юу тараагаад байгаа юм бэ? Аа, энэ нэг Лебан талханд оруулсан. Өглөөний Аа, за. Хоолтой унтдаа явах сайхан шүү гэж. Тэгээд мушгихаар тасардаг болов. Австралийн өмнөд хэсэгт 8-аас 9 дугаар сард нар наашилж дулаан ордог. Бидний монголчууд ханш нээгдэж байгаль сэргийх үеэр уул харихнаа гороолж шоргоолж амьтан хооллодгийг бодолцож. Энэ удаагийн дугаартаа уулын бартааг туулж өндөр жимээр өртөөлөхөөр шийдлээ. Цэрэг нь дуусчвал наадах чинь барьж болох гэж өстэй яадаг. Энд офф роуд юм шиг. Эк офф роуд гэсэн юм. Энэ чинь бас нөгөө нэг hiking ийн нэг төрөл болчихоод байгаа шүү дээ. Нөгөө богид уул руу нөгөө хүүхдүүдэд дагуулж явахдаа энийг ингээд энийгээ нөгөө нэг. За, бид нар эндээс Hanging Rock хэмээх газар хүртэл 10 км алхана. Эрка хэдэн км вэ? Ирж чадж байгаа нэг талдаа 8 км. Талдаа 8 юм уу? Талдаа 8 км. 5 гэсэн дээ. Үгүй. Аа яа. 10 дугаарын ард 10 дугаар явах машинаар цонхолжуулсан. Энэ удаа өглөөг энэ өглөө сайхан нэг удаа hiking хийгээд хөл гарынхын чилээ гаргаад нэг сайхан агаарт ууланд уулын оройгоор жаахан алхаад нэг талдаа 8 км, нэг 2 цаг 2-3 цаг алхах байх гэж чинь. Нэг гоё хад байгаа. Тусдаа ингээд салчихсан. Унахад бэлэн. Тэр хадны эрсдэлтэй. Adventure journey юм чинь тэгэл дан гац off-road машин гээд байхгүйгээр явган аялаж бас хөл гарынхын чилээ гаргаж тэр нэг найзуудтайгаа сайхан агаар талын хаяг маяг авлаа, өргөж авлаа. Яг одоо тэг явган хүний одоо off-road хийлээ тий. Off-road хийж та. Машинаар амьдаар л off-road хийхээс. Машины off-road байгаа. Байгаа. Тий. Гэхдээ яг хаа энэ өнөөдөр ингээд сайхан найзуудаараа гурван машинтай. А зарим нэг нь яг юу яасан шиг байгаа юм аа. Hiking хийн гэсэн чинь үлдчих шиг боллоо. Зайнаас нь болоод тий зайг нь сонсоод. Худлаа өнө машин тэгсэн нэтэрэ гээд. Тэгээ худлаа хурд үзлээ эдэргээ тий. Өчигдөр бас яг хурдын тоглолтоор дайлжиндуулаад хүмүүс ер нь өнөөдөр босч чадахгүйгаа мэдээд үлдчих шиг боллоо. За, алхалтанд нь амжилт хүсье. Залуучууд. За. Уул гороолох буюу hiking хийх нь сэтгэл санаа тайвшруулах, биеийн эрүүл мэндийг дэмжих, нийгмийн болон сэтгэл зүйн маш том эмнэл болохоос гадна байгальтайгаа ойртож, уул, ой, ургамал амьтанг ажиглаж байгалийн гоо сайхныг мэдрэх хамгийн сайхан үйл билээ. За, Доржээс story гэдэг юм. Аа. Харин тэгэл ах шиг. Гоё орж байгаа. Одоо манай Доржээ чи story гийн хаан шүү дээ. Аа, өнөөдөр нэг weekend vibe. Story г бол гоё юм шүү дээ бас. Янз байна. Янз. Алхах бас гоё байна тий. Амьсгаа залгаад гоё гоё алхаж байна. Blue Mountain-ы дээр уулан дээр алхаж байна. За, яван явсаар энэ удаа замынхаа хаана явж байна? Одоо 200 м дотор. 200 м ээ? Аа, ойрхон байна тий. Одоо энэс ийш. А, бас чанга биш үү? Энэс ийш сайжруулсан байхгүй. 5 км. 5 км. Аймар явж байгаа үстэй. Нөө бүх юм нөө бид нар ч нөө бүх юм нөгөө цагтаа төлөвлөгөөтэй явж байгаа болохоор чинь. Тэрэндээ баригдаж л явж байгаа шүү дээ. Амьдрал өөрөө цаашаа ингээд бүх юм нөгөө юу л одоо чи өнөөдөр хоцорч байхад чиний амьдрал шууд хоцорно. Тийм ээ. Одоо бараг тэр хавьцаа явчих юм шүү дээ. Одоо бидний А энэ хүн энд 200 м. 200 м бол гоё. За цаашгүй шүү. Аа бас л чанга шүү. Ямар гоё юм бэ. Тэр чинь ямар гоё юм бэ тий? Гранд Каньон шиг л биш үү? Яа нөгөө нэг Эркагийн нөгөө хадан дээр гардаг чинь энэ чинь биш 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 тэр чинь өөр газар. Ямар гоё юм бэ? Тэр ихтэй ингэдэг юм билээ. Нүдээр харахаар үнэн гоё юм. Тэр харахаар гоё. Өчнөө зураг бичлэг гэсэн би. Юу шааж байгаа юм? 250 off-road. Зүссэн юм шиг байна та. Энэ бас гоё юм тий. Орой дээр байж байсан байна. За сая бол сайхан тэгшхэн замаар явж байгаад ирлээ. Одоо бас жоохон адармаатай замаар явах юм байна. Тэгэхдээ гайгүй 200 м. А Тэрэлжийн мэлхийн хадар. Ер нь монголчууд ер нь монголтойгоо зөвлөх юм дээ. Тэ. Жишээл одоо Blue Mountain чи биш одоо Богд уултай яваад байна шүү дээ. Яг үнэ. Би бол хэлээд байгаа юм. Богд уулын одоо нэг олон салаа юу байгаа шүү дээ. Цэхэр уулсаа. Яг нэрнийх нь утгаар нь үндэслвэл нөгөө суурган цэнхэр уулс гэдэг Гэтэ яг бай. орчуулж байгаа юм. Ойрд алхаагүй бас сайхан байна те. Ер нь бол нэлээд сайхан байна. Hiking хийлээ. Тэгээд сайхан байна. Гайгүй байгаа юм. Гайгүй. Гайгүй. Түрүү гайтай байна гэдээсэн юм дээ. Одоо гайгүй гайгүй. Аа за ямар ч байсан хүрчлээ хүрчлээ. Одоо буцах зам ч ойрхон байдаг юм даа. Аа машинаар л off-road хийдэг болохоос явган бол хийж байгаагүй. Анх удаа л хийлээ бас нэлээд үзээтэй байна. За сайхан байна. Өнөөдөр өдөр нь ч сайхан өдөр юм тий. Уул шиг заларч байгаа. Хэт халуун ч биш, сэрүүхэн биш. Сэрүүхэн байж, сэрүүхэн болчихож босч байгаа юм. За өглөө бас хүйтэн байсан. Өглөө жоохон сэрүүхэн байсан. Бидний нэг блог хэвээр аймар салхитай байсан. Аймар хэвтэн. Тэр хоёр дахь дугаар өглөө. Аймар тий. Яаж яах нь очсон зам болгоно хаалтай байгаа байдаг. Гоё байна гоё. Өстө дотуур өмд өмсөөгүй л харамссан даа. Одоо өмсөнд харамсаж байна уу? Одоо л харамсаж байна, харамсаж байна. Хашир хүн гэдэг чинь хашир хүний хэлдэг шиг дотуур өмд өмсөө гарцсан чи байдгүй халууцаад болтгоо. Өмдөндөө хашраал явж байна. Аа. Халуун өргөөл яваад шүү. За энэ л газрыг үзэх гэж 8 км алхлаа та. Ээ бурхан минь энэ та. Эрийн хиймэр сэргээж уулын өргөлд хүрэхэд тэр дор үзэгдэх голомод уулс өчүүхэн мэт санагдаж өөрсдийгөө тэнгэрт түүлж буй шувуу мэт бодогддог юм байл шүү. Ёстой юу юм байна. За, баг энд би сууж. Аваач. Ямар аймар юм бэ? Байгаагаараа зогсоод үзэх. Гэхдээ энэ яг нүдээр харахад аймар сүрдэм юм. За би энд сууж. Хүний амьдрал явна гэсэн шүү. Сууд явдаг гэсэн шүү. Гоё юм тий. Тэгээ ийшээ нүтрээ хар гэдсэн тийм. Гоё юм аа. Гоё юм байна. Ингэж харахгүй босоогоор харуул өстөр толгой ирэх юм тий. Хэвтэхгүй бол ер нь юм. Харахгүй бол ингэж ийшээ бол Толгоогоо Bungee jump хийх юм шиг. Ганц нэг пиви уучаад энэ минэнгээр явж ёстой болохгүй юм байна. Яа бурхан минь. Үгүй та босоос гэсэн чи. Баги наа чи энд орж гинөө. Энд хэр орж гин? Баги. Гой гой байж байгаарай. Зон дээрээс. Зөргөө наа чи эрсдэлтэй биш үү? Шувууны зон дээрээс харна гэж байна. Тийм байна те. А энэ ч юу? Оо энэ арай. Айгүй юм байна. Буграа унчвал. Одоо намайг Тэгээ мөлхөж штэ. Түрүүний зурагтай яг адилхан гарна. Гэхдээ зүгээр би нөгөө юутай найзтайгаа авах. Аа. За фото авах юм уу те? За. Бичлэг хийх юм уу? Бичлэг л явж л байна л та. За Blue Mountain. Ёстой нэр үнэхээр мөлжөөд барахгүй хайрхан байна. Ам болгоноор нь ороод тэгэл байхгүй. Гранд Каньон руу тэгтээ модтой. За ингээд манайхан доошоо буцаад бүр өшөө доошоо буух юм. Ер нь болгоомжтойд явахгүй бол их л эвгүй газар байна даа. Хаашаа? Аа ийш юм уу? Өө би ч өстой аймар экстрим газараар явах гэж байсан шүү дээ. Болохгүй газараар явах гэж байсан биш үү? Нөгөө чам. За гана хад нь гоё ярагдаа зураг авахд бол онцгүй байна. Зөргөө! За энд нэг юм хадны юм аймар хангал байгаа байх. Энэнгээр манайхаа харайж гардаг. За явъя. Томээ гарах юм уу? Ээ бурхан боддоо. Яасан айхтар юм бэ энэ ч. Яа манайхан бүгдээрээ орой дээр нь гарцсан тэгээд цонцоогоо сууцгаачээ бүгдээрээ. Аймар аймар. Хад мөрөглөө. Хоёр дороо өрөх гэдэг юм уу? Түрүү яагаад нэг бодлын асуудал тэр яагаад хамаа. Надаа юу ч ажиллахгүй. Жоохон өнгөт Ёроол нь харагдахгүй шүү дээ. Ээл бурхан. Яг миний энд сууж байгаа дээрээс ингээ хоёр гараад би чи зайхан. Өө. Их гоомоо юм их юм. За гоё гарч ийн үү? Yeah, baby. Янз юм биш үү? За, манай Adventure Journey блогийн маань 11 дахь дугаар үүгээр эхэлж байна. Бид нар өөрсдөө ярьж заншсанаар суварган цэнгэх уулс буюу Blue Mountain-ы Hanging Rock хад дээр ирсэн. Нээлтээ хийж байна. Тэгээд ийшээ бас нэг 5.3 км алхаж ирлээ. Алхасны бас хэрэг гарч үнэхээр сайхан өндөр дээр гараад ирсэн байна. Харууц үнэхээр сайхан байна. Тэгээ яг энэ дээр гарч ирэхээр нэг л шүлэг санаанд ордог юм байна. Мэргэдийн зиндаанд бүргэдийн өндөрт бие тоо том яваарай гэдэг. Сайхан шүлэг орж ирж байна. Тэгээ энэ шүлгээр блогийнхоо нээлтийг эхэлье. Тэгээд бүх залуустаа амжилт хүсье. Тэгээ энэ удаа 9 10 дугаар бид гээд оффроуд машинтай явсан. Нэг удаа өнөө өглөө сайхан агаар цаг агаарт сайхан байна, дулаахан байна. Сайхан биеийн жилээ гаргаа сайхан алхлаа. Тэр очих 10 км сайхан алхаад өөрөө hiking хийчлээ. Тэгээд одоо энээс ийшээ дахиад нэг Blue Mountain-ийнхаа нэг юу руу орж сайхан тонгоцуулаад тэгээд өөрөө буцахдаа Том найзынхаа гэрээр орж, Том найз маань энэ удаа гэрээр орж сайхан хоол ундаа тайлна гэсэн. Энэ удаа бид нар сайхан special хоолгүй, ангийн хоолгүй агаарт нэг сайхан эрчүүдээрээ нэг hiking хийгээд, off-road хийгээд нэг сайхан эр хүн ба Монгол эр хүн байна, сайхан мах чарж идээд энэ удаа өнөөдөр энэ дугаарыг 11 дугаар дугаарыг ингээд эхлүүлж байна. Энэ удаагийн дугаарт манай нэмэгдсэн Болдоо, наатын Амраа ингээд Томи ингээ хоёр дугаард явж байгаа. Тэгээд байдаг. Үнцэн байдаг. Нөгөө явж явж байна да. Тэгээд сайхан байна. Гоё байна. Мориур авчирд энэний орой дээр мориур тоглол бас гоё байх юм байсан байна те. Дараа өрөөд ирсэн байна. Одоо энэ удаа хотын дуу болсон байна. Гоё, бүгдээр сайхан самар идээд гоё явж байгаа. Самар идээд. За тэгээ бүгдэнд нь амжилт хүсье. За, let's go. 3 2 1. Let's go! Өө, алга болж өгсөн байна өө. Бид нар ийш замаас салаад өөр тийш яваа. Хэдүүлээ яг хоо нөгөө нэг дараагийнхаа юунд хүчээ нөөцлөл байна л да. Хүмүүс хэт хурд хийгээд нөгөө нэг Сулдад уулзгаа. Сул унцалтай хэдүүлээ нэг нэгэн жиг нөгөө нэг тогтмол хурд гэж нөгөө юу лээ хийдэг. Манай Болдоо. Яг. Ямар хурдаар хийдэг лээ. Аа, бас чанга шүү. 5.3 гэж. 5.3 юу шүү дээ. Нэг талдаа 5. Нэг талдаа 5. Нийтдээ 10 10.6. Яг гоо тэгэхдээ ихэнх нь тууш юм байна. Сайхан байна. Жоохон нэг өгсөж буруудахыг эс тооцоол. Гүрвэлз хөдөлгөөн жоохон ойрд ихсээгүй юм шүү дээ. Одоо ихсчихдэг. Тэглээ тэглээ. Марафон болсон. Марафон болсон юм. Одоо дээр Мосон дээр ярьж байгаа тэдсэн өдөр энэ зам хааж байсан. Тэрүүгээр гүйсэн байдаг. А ер нь тэгээ манай Сиднейгийн аймар гоё актив болж байгаа шүү. Гүүгээл энэ тоглолоо. Айгүй олон монголчууд гүйсэн билээ. Гүйдэг болсон байна. Өглөөний Дараа жилээс одоо блогийнхоо далбаа малбааг намруулаад хэд бөөндөө гүйе та, тийм ээ. Өглөө гүйдэг. Дараа жилийн марафон дээр бас албан ёсоор гоё оролцоод. Бэлтгэлтэй байхгүй бол Тэгээ тэд нар чи барианд орсон хүмүүст нь медаль өгч ийн гэсэн. Тий. Сэр одоо авчих да. Тэгээ Сидней марафоны 2026 оны алтан медальт Adventure Journey vlog гээ явах нь шүү дээ. 10 км 5 км хоёр янзын. Энэ бол хамгийн урдт нь л. За сайн явцгааж байна уу? Оо тэгж чинь чи тэгж чинь үү? Тэгж чинь тэгж чинь. 10.6 км алхачаад юу вэ? Тэнгэрүүнээс үл идэж чинь. Аа? Тэнгэрүүнээс үл. Хөө стүүж юм уу? Оо за. А тийм биш дээ. Нөгөө нэг Оо бүр яг л стүүж юм болчлоо шүү. Янз. Энэ яг стүүжний мүлжүүл сонирхолтой бас та. Тийм байна. Чи мүлждэг стүүж юм биш үү те? Эднийхэн нэг яг яадаг юм? Янз бүр яг биш. А? Тэнгэрийг ер нь иддэг. Дотроо юм ахтаа араа. Янз. Шүү дээ. Үгүй байгальдаа энэ сүүл мүлийг яаж арчилдаг юм бол тэр? Сайхан чанаад Чанаад идчихдэг баг та. За энэ махтай ямар гоё юм бэ? Зам дээр явж Яг нэг тарганы мах шиг, албан мах шиг гоё шиг. Тийм л юм. Гоё л юм. Lost City орсон тэр а муу байна. Энэ аймар эвдэгдсэн биш үү? Наад талаар машин яваад бүр яачих. Энэ талаараа гарсан юм уу? Энэ талаараа гараад ах шиг байсан. Тэгээ нөгөө талаараа тий. Зүүн талаараа гарсан. Өнөөдрийн төлөвлөгөөний ихэнх хэсэг нь алхалтанд зориулагдсан тул эндхийн хамгийн хүнд улаанаар тэмдэглэгдсэн ганцхан өгсүүр лүү бид зүтгэхээр хүлгийн жолоогоо заллаа. За энэ оффроудын оочир бол аймар биш үү те? Аймар оочиртой биш үү? Одоо Манусын оочир чи нэг машин гарч байна, ар дээр нь дахиад хоёр машин хүлээж байна. Хамгийн эхний дугаар дээр харьцангуй гайгүй байсан энэ зам нэг жилийн дараа гэхэд асар их эвдэгдэж хөрс нь суларсан байлаа. Энэ нэг цөөдөө авиран гарахаар 10 гаруй хүчит түлхүүрд цугласан авч нэгэн ч замынхаа талыг туулж чадсангүй. Манай багийн хоёр л шар цагар үзлээ. Бүр нэг маань алдрын тавцанд ганцаараа морилоод авсан шүү. За доод тулцсан шүү. Айгүй айдтай. Хамгаалт бол байна шүү дээ, тэ. Цоо! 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 Аа бас нэлээ шал. Шүү.. Наа чи аймар том юу вэ? Модны үндэс байна. Наад урд чи бүр түмжээд байна. За одоо өрүүлээ тэгшиж байгаа. За зогс зогс одоо. Зогс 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 зогс. Хойнонд орч бүр аймар том үндэс байгаа. Үндэс байгаа шүү. Тэгээ яг наад наа мод чи тэгэн чи байгаа байхгүй. Тэр. Энэ. Энэ аймар юм тэглээд байгаа байхгүй. Тэ. Урд чинь бол юугаар орчоод. Дээш яах вэ? Дээшээ дахиад юм гурван газар байгаа шүү дээ. Дахиад юм гурван газар байгаа шүү дээ дээшээ. Винчтэй өөрийгөө сувх Тийм. Винчтэй зүгээр яриад идэж чинь. Винчтэй шиг байх. Хоёр дахиад нэг хоёр машин байдаг. Тэр дээрээс татаад. Аа, энэ дээр гарлаа. Чи ингэж орж ирээ заяа. Эка. Энийг л давах хэрэгтэй. Чи эндээс наашаа оруулж ирээд нөгөө дугуй чи энэ дээр яваад энэ дундуур орж ирээд яг барьж чадаа. Энүүгээр гарахгүй, энүүгээр Томми түрүүн гарах гээд бүр дугуй нь бүр болохгүй. Томын дугуй ч угаасаа юу Энэ энэ дугуй бол аймар. Ааха. Үн гараад ирж байгаа шүү дээ. Уг наашин нэлээд гарчлаа шүү дээ. Энэ дээр ганцхан машин шүү дээ. Ээ зүйтэй. Өө чи тэгээд яваараа. 30 Чигээрээ чигээрээ. Гарцсан уу? Э. Энийг хараарай, энийг доотлоо. Тэгшлээч. Аа за тэгээ явж байгаарай. Ой ой. Ой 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 яваад яваад. Зүг. Одоо чигээрээ. Чигээрээ яв шүү. Чигээр чигээрээ яв. Аа за. Аа зүг. Аа зүг. Чи ухаан гэдэг байна. Дахиад баруун баруун жоо баруун гарна шүү. Аа зүйтэй зүйтэй. Зүг. Одоо яв шүү. Ай ай. За байна, за байна, за байна. Аа байж. Аа. За чи. Одоо зүгээр цааш баруун. За за нааш зүүн дар зүүн дар. Зүүн дар зүүн дар. Дар дар. Дар дар. Яваад. Ээ за. Одоо одоо юу мотор чигээр яв шүү. Яг чигээр чигээр. Цааш нь баруун дар. Наа. За хурцаагаад явчих. Ээ яа одоо хөдөө зогс. Хойч байж шүү дээ. Аа 13 цаг байгаа шүү. За наа том чулуу чи. Энэ арын дугуй нэг чулуу болчихлоо. Наа гайгүй. Тэгээ чихээд гараад ирнэ. Чулуу Шууд энэ хурдад байгаа. Ээ гараад ирсэн, гараад ирсэн, гараад ирсэн, гараад ирсэн. Хайж гараа. Нааш энэ хадан дундаар авсан. Хадаараа. За тэнд нэг том даваа байна даа. Одоо зүгээр тэрнээ. Гараад ирлээ, гараад ирлээ. Надад чи ер нь жоохон самар нэгтсэн байх шүү. Цаашаа давуулаад бариалгаад. Аа. Ээ, нэлээ үстэй. За. Гардаг л юм байна даа. Алдрын тавцан дээрээ тавтай морь. Юу тэр араа анхнаас нь хэлж байгаа миний үеийг дагаа явчихмаар аль биш. Би чи наадаа чам Гарч байна. За, сэтгэл ямар байна? Гарч явал та чи гарч байна. Аа, сэтгэл маш өндөр байна. Гараад ирлээ, гараад ирлээ. Адреналин хэр ялгараа. Аа, их ядгалаа, их ядгалаа. Тавцан дээрээ хөл тавъя та. Энэ доор зөндөө машин байсан аль нь ч гараагүй шүү дээ энэ чи одоо. Доороос нь. Аа яа сайхтар. Зам байна, зам байна. Энэ юу юм бэ? Би угаасаа буруу бариадсан байна. Зүгээр ингээд хаазаа гიშг бус хаазаа жоохон өгөнгүүт өөрөө машин өөрөө ингээд өөрөө зоргоороо юм. Тийм ингээд би хаац зогссон. Хаац ерөөс зогсоохгүй явуулчихсан. Тийм тэгээд тэгэхдээ би гიშгэсгүй юм байна. Тэгэхээр жоохон ингээд дөнгөж хүрээд хаа зогсоод өөрөө авируулаад. Өөрөө тэнгуут энэ өөрөө ингээд яваад. За болсон уу? Янз юм. Янз янз. Ухаанаар л явдаг. Би чамд их одоо хэлсэн дээ. Төмөрч гэсэн яг тэгж явдаг шүү дээ. 700 1500 2200. Нэг зохиуллаа. Иймэрхүү байд байх гэж л явсан юм чи одоо. Чи одоо байх шүү дээ, тий? Энэ араа байхгүй. Аа 900. 900 байхгүй. Угаасаа нэг хадны голгоо Алсаар хийсэн тий. Энэ яг байгаа. Аа. За. За. За оффроад боллоо. За ингээд нийт багийн гишүүдэд танилцуулах. За манай машин бид гурав байна. Ийм бүрэлдэхүүнтэй байна. За цаашаагаа Аяллын гишүүн Баттөвшин буюу Сиднейгийнхний мэддэгээр Тони найз маань өргөө гэртээ биднийг хүрлээ. Гэргийг манай аяллын багийнханд зориулж оройн зоог бэлдэж байсан тул өлссөн бид чинь цуваанаас гарч өөр өөрсдийн цагдаатай цагдаагүй замаар тавхилдаж уван цуван л зочиллоо. За аяллын багийн нэг гишүүний та ирж байна. Одоо аяллын төгсгөл хэсэг маань. За сайн байна уу? Монгол айл уу? Би хэлдэг дээ. Зочломтгой айл гэдэг чинь нэг л өөр. Яваад оронгуут хувцас өлгөх өлгүүр гутлын тавиураас сулжчихсан. Гэрийн эзэн үүдэнд гарч ирж угтаад л ширээн дээр сүүтэй цай, олон төрлийн салат хоол гээд л. Аялах нь идэх, идэх нь аялах болоод байгаа бидэнд бүр сайхан байсныг нуух юм. За манайхан тавтай сайхан хооллоорой. Хаа ч явсан нэг идэж уусан төрөл байхгүй. Амны шигтэй. Амны ишигтэй хүмүүс юм аа. Амны ишигтэй хүмүүс юм аа. Нааш хараад миний минги тооч тэгээ. Үзэгчид бүгд мэднэ. За. Энэ мингийг хараад бүгд мэднэ. За влогийн гишүүн Томигийн дээр ирсэн байна. За сайн байна. За гэр орондоо танилцъя та. За энэ манай номын сан бай. Тэгээд гэртээ нэг номын сантай бай гээд хичээгээд бас нэг хэдэн ном ингээд цуглуулад өөрөө бас олигтой уншиж амжаагүй. Яг ихэнх номнууд нь монгол номнууд байгаа, Монголоос. Дахиж авчирсан, өөрөө авчирсан. Гадаад ном энэ тэр. Голдуу тэгэл түүхэн ном, тийм намтар хөрөг. Энд одоо нэг сонирхолтой нэг юм харуулах. Би юуны 30 номын худалдаанаас авсан чинь бүхий холбооны тэргүүн Нямдоржгой. Нямдоржгой ингээд энэ нэг хүнд ингээд ном бол энэ Монгол бүхээ нэвтэрхий гэдэг ном дурсгаж ирсэн юм лээ. Тэгээд энэ ном маань тэгээд яаж ч явж байгаад энэ надад ингээд хүрээд ирсэн байна. Энэ бүх сонирхох уу? А яг уу сонирхно, Монгол хүн юм чи бас бүхээ сонирхох. Барилдаж ирсэн юм шиг. Үгүй яаж Сумын зам байхгүй. Үгүй сум мум зам бол тэр начин ч болж чадахгүй. За тийм шүү дээ. Тэр сайхан зураг их анхааралтай. Энэ зураг бол саяхан эхнэртэй Монголд очихдоо авсан төрийн соёрхол зураач Цэгмэдгаан зураг Лонжид гэж нэртэй юм. Ер нь бол ийм гэр бүлийн мод. Үгүй ийм гэр бүлийн мод. Тэгээ энэ модноос ингээд яг ингээд нарны гэрэл цацраад ингээ энэ айл гэр булуутыг ингээд бүгдийг нь ингээд сайхан аз жаргалтай болж. Энэ хоёр хос морьтой, тэр хос мориор нь болохоор эхнэр нөхөр хоёрыг одоо дүрсэлж оруулсан. Ийшээ миний ажлын өрөөнд орцгооё. За энд ерөнхийдөө сууж ажиллаа орсон юм ээ. Бараг боол шоп байгаа юм шүү. А энэ яг хуу ингээд Монгол архинуудаа ингээд архинууд яг хуу ингээд цуглуулах та. Тий. За машинд бол угаасаа хоббитой. Аа яг хуу тэр юм лего бас угсрах хоббитой хаяа яг хуу нэг стресс тайлах тийм юугаар. Оффроуд ер нь хобби бизнес. А ер нь яг хуу ингээд джип марк машиныг аваад 2 3 жил болж байна. Тэгэл тэр үеэсээ эхлээд ер нь явж үзье гэсэн тэгээ сонирхолтой байж бол тэгэл газар та хэдтэйгээ танилцаад одоо ингээд хоёр дахь аялалдаа өнөөдөр явчхаад байж байна даа. За энэ Энэ болохоор миний одоо энэ бол одоо нэг төрлийн хобби юм даа. Би ингээд Австралийн пабуудаар явж байгаа энэ coaster гэдэг аягны доор гэдэг зөөлөгч энийг ингээд цуглуулдаг. Тэгэл ингээд янз бүрийн одоо жишээлбэл ингээд энэ нээлтэн бүүрүүд хөтлөл энэ эсвэл бол янз бүрийн бүүрүүд байна. Тэгээ энийг ингээд цуглуулад өргөжөөд эхэлсэн чинь найз нөхөд хамаатан сад ах эгч нар маань хүртэл ингээд мэддэг болоод тэгээ Монголоос манай найз маань надад энэ хоёр энэ их Чингис. Чингис премийн Ам цангуу. Өө энэ чи бүр анхных нь юу шүү дээ. 25 жил байна. Ам цангуу. Америкаас манай үеэл эгч маань ингээд бас нэг юм Америк юмнууд авчирсан. Өөрөө бас гадаадад энэ тэнд явж байгаа бас цуглуулсан юм ингээд байгаа. За төрийн далбаагаа. Төрийн далбаатай. Тий. Энэ их гоё юм а. Энийг одоо би бас өдөж амжаагүй. Энийг яг офис дээр компанийн офис дээр үлгэх юм. Тэгээ энэ болохоор Харан хамтлагийн дуучин Лхагвасүрэн манай аяа маань надад дурсгасан. Микрофондоо өлгөдөг хадаг нь тий. Хадаг нь. Тэгээд энэ болохоор өөрөө ингээд зүүдэг юм Монголын ороолт. Тэгээ энэ дээр ингээд дурсгалын үгээ бичиж үлдээсэн. Энд одоо над бид нар яг дурсгаж ирсэн үеийнх нь зураг нь энэ тоглолтон дээр дуулж ирсэн. Австрали Сидней хотод ирж тоглосон. А энэ болохоор Харан хамтлагийнхаа ах нартай бас Австралид ирэхэд нь сайхан танилцаад тэгээ ах нараасаа бүгдээс нь гарын үсгийг аваад ах нартайгаа бас цөөхөн хэд хоногт бас сайхан танилцаж тоглолтод нь оролцсон. Ямар ч байсан одоо нэг сэтгэл хангалуун байдгаа энэ ах нартай танилцсан. Энүүгээр яг хуу ингээд бас нэг юм Монгол сувенир бас нэг би бас юм чулууны сонирхолтой бас юм энэ жижиг сажиг янз бүрийн чулуунууд сонирхолтой. Яа. Энэ яг хүүхдийн зураг энэ найз нөхдүүд бас ингээд гэрт сувенир маягаар бэлгэлсэн юм хүмүүс байна даа. Тэгээ ийшээ одоо За манай влогийн залуус юм. Влогийн залуус маань хоолой чи. А ер нь нэг иймэрхүү Энэ удаагийн бас ер нь бол дугаарууд дээр бас хамтарч ажиллаж байна тийм ээ. Тий. За дээшээ одоо дээр одоо а ийшээ гарч үзэх үү. За тэгээ. Дээр бол яг унтлагын өрөөнүүд л байгаа. Дээшээ ш. Дээшээ. Энэ болохоор яг нэг юм сан руу тэрээс хэлдэг өрөө. Амьтанд ичээд юм уу? Энэ манайх нийт дөрвөн мууртай. Нэг муур маань дүү маань түр авчихсан тэжээж байгаа. Тэгээ гурван муурны одоо нэг нь энэ муур маань саяхан зулзагшсан зузнууд нь энд байна. Дөрвөн зулзагнууд нь төрчихсөн, одоо тэгээд дөрвөлээ. Бүгдээрээ цаашаа. Одоо энэ нөгөө эндхийн яг хуулийнхаа дагуу 8 7 хоногт болохоор дараагийнх нь эзэнд нь шилжүүлэх ёстой. Зөв. Тэгэл тэр 8 7 хоногийн хүлээгээл ингээд байцгааж байгаа. Энэ гадаа бол яг ингээд бакярд. Окей. Одоо хэдүүлээ сайхан магшааж магшааж тийм ээ. Магшааж идэнэ дээ. Махаа шууд гал дээр хамт тавьчихгүй шууд. Австрали дээр хэдэн жил болж байна? Австралид ирээд 10 жил болж байна. Оо билээ. Энийг бэлтцсэн байсан та дээр ирэхээс өмнө. За тэндээс пиво авч явбал уугаарай гэсэн. Өөрөө өөртөө үйлчлээ тэгээд. Өө чи яаж юм бэ? За. Мах сайхан болж байна. Мах сайхан болж байна. Сайхан. Махыг бол бас сайн шарна. Сайн шарна. Махыг бол сайн идэнэ Монгол хүмүүс. Идэн сайн шарна, сайн шарна. Идэж үзсэн хүмүүс юм. За. Цогцыг авч байгаагүй. Ганцаар гэж тэ. Наад нэг юм чи эргүүлж болохгүй хилмигдээд байна. А тий наад. Эхнэр нь гоё болохоор. За элэг сүүл. Элэг сүүл, элэг сүүл, элэг сүүл ерөөсөө. Элэг сүүл. Сэндвич. Сэндвич. Энэ чинь нөө Наполеон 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 шорлог гэдэг болчихсон байх шүү дээ. Яг гоо бидний бол өдрийн зоог байх байсан юм. Тэгээд одоо бас жоохон цаг хугацаагаа хэмнээд. Зөргөөгийн одоо гарын шорлог шүү дээ гэж. Идэж уугаад л явцгааж байна даа тэгээд. <laughs> Өөр яах вэ? Чинь нэр нь элэг сүүл жаргал. Тэ. Ийнхүү 11 дахь дугаар маань өндөрлөж байна. Биднийг үргэлж дэмждэг, үздэг YouTube хуудсанд маань лайк, share, subscribe дардаг үзэгч олондоо баярлалаа. Дараагийн дугаараар уулзатлаа. Баяртай.